За, Бээжингээс Шилийн хотод очиж миний их сургууль Шилийн гол аймгийн Монгол дунд сургуулийнхаа 70 жилийг анх тэмдэглэхээр явлаа. За, их сургуульдаа ирсэн. Өнөөдөр Шилийн гол аймгийн Монгол дунд сургуулийн түүхэд 70 жилийг тохиож байна. Өнөөдөр одоо үеийн үеийн төгсөгчид сургуулиа чуглаад баяр тэмдэглэж байна. Анх дундын 31 ангийн сурагч байгаа. Яг хэдэн онд? Тэгвэл яг 66 он төгсөх сурагч байгаа. Соёлын хувьсгал гэхэд манайх одоо 2 жил бараг хичээл ороогүй. Тэгээд 68 онд төгсөөгөөд одоо чигээд хөдөө бууж адал болсон. Танай ангийн хэдүүл чугалсан бай? Манай анги 10 хүн чугалсан. Тэр үед ангид анх Тэр үед манайс анх нэгд орохын үесэд 43 сурагч байсан. Ойрхон байгаа нь ангаа төлөөлөөд одоо 70 гарсан хүүхчүүд одоо сургуулийн баяртаа оролцож шít. Манусын бичиг үздээсний бол аймгийн дунд сургуулийн ийм сайхан одоо хөгжсөнд одоо үнэн чин сэтгэлээсээ баярлж байна. Сургуулийн улам илүү сайхан бадранж идэвхтэхийг чинь болгож байна. За, би бас өөрөө Шилийн гол аймгийн Монгол дунд сургуулийн 270 дугаар ангийн одоо сурагч байна. Өнөөдөр тэгээд одоо хоёр ангийн багшдаа тэсгийн бэлэгтэй ирсэн. Сайн уу? Баярлалаа. Манай багш чинь бас шилдэг багшаар шагналсан тий. 270 төгсчихлөө, 330 төгсчихлөө, 380, 514, 466 ийм арвин анги төгсөөсөн ийм ариун шилдэг нөхөдтэй юм чинь өнөөдөр энэ сайхан баяр дээр нөхдүүдтэйгээ уулзаад өнөр баярлж байна. 63 онд сургуульд ороод 68 онд анх дундын 5 жил үжээд хөдөө буусан юм аа. Бид 93 онд өндөр нэгд орсон. Өндөр нэгөөс бодвол одоо яг 30 жил болж байгаа. Аа. 138. За, энэ удаа хэд ангиасаа хэдүүлээ чугалсан бай? 20 чугалсан. Тэгээ өнөөдөр сургуульдаа ирээд сэтгэл ямар байна? Маш өндөр байна. Тийм. Ангийн багш нь хэн бэ? Ангийн багш нөгөө ангитайгаа өдөр авч байгаа. Аа. Сайн байна уу? За, сайн байна уу? А, аль ангийн чинь сурагчид ирээд байгаа вэ? Аа, энэ миний анх дундын 190 анги нэг хичээл орж исэн анги болоод дээд дундын 179 ангийн сурагчид ирээд байна. За, өнөөдөр одоо манай Шилийн гол аймгийн Монгол үндэсний дунд сургуулийн түүхэд 70 жилийн ойгоо одоо мэлгэр сайхан бэлэглэж байна. За, ингээд та бүхэнд бас баярын өдрийн мэндийг дэвшүүлж байна. За, ингээ олон арвин сайхан сурагчид минь одоо манай улсын гадаад дотоод орон аймаг ингээд ил адсын байр дээр мэдлэг соёлын өндөр мэргэжилтэй, чадвартай, мэдлэгтэй, нийгэм нийтэд хэрэгцээтэй хүн болж явж байхыг хараад сэтгэл маш догдолж байна. За, түүхэд 70 жилийн ойгийг бэлэглэх энэ сайхан адлага төгс амжилттай өндөрлөх юм аа. Та бүхэн сайхан баярлаарай. Эрдэмтэн Жагар багштай уулзаад байна. Тэгээ одоо багш бас манай Шилийн гол аймгийн Монгол дунд сургуулийн хэддүгээр оны аль ангийн сурагч байсан бэ? А би чинь анх жиргийн 26 дугаар анги, өндөр жиргийн 14 дугаар анги. 62-оос 65, 65-аас 68. За, тэгээ сургууль мөн одоо улам өрнөн хөгжиж соёлынхаа үр хайчсыг одоо нэн олон хүмүүжүүлэх болоосай. Багш нар минь эрүүл саруул байгаасай. Манай сурлагын ханьтад ил адлын байр дээр улам илүү амжилттай байгаасай. Сургуулийнхаа 80 жилийн ойгийн баярыг бэлэглэхэд би бас ирж гээе гэсэн дүгнэлт тавьж байна. Би 79 оны сурагч 91, 92 анги гэж байдгийн тэр ангийн сурагч байгаа. Тэгээ өнөөдөр бас манай Ариул ирч байна. Хотоос одоо манай тэр морь судлаач Мангалай Баатар байдаггүй юу? Хос доктор Мангалай. Тэгвэл Чулман гээд багшийн сургуулийн А, Чөө Чулман багш. А, Чөө Чулман бидэнд бүр нэг анги. Тэгээд өнөөдөр одоо их сургуулийнхаа энэ 70 жилийн ойд оролцоход их баяртай байна. Одоо манай миний нэг насны ажилтан сургуульдаа ирээд бол их баярлж байна. Манай сурагч багш нар цуглаад бол их хөгжөөн төвжээнтэй баяр баясгалтай уулзах тохиол олгож манд. 2001 оноос 2004 он байсан. Өмнөр нь гараад байхаас ер нь орж үзээгүй учраас яг сайхан тохиол орж ирээд. Олон багштайгаа уулзаад ирсэн. Сургуулийнхаа сайхан. Тавирсан, чичгэлсэн байдлыг, хөгжсөн байдлыг хамаа. Манай оноо 271 дугаар ангийнхан цугласан байна. Танайхаас одоо хэдүүлэн цугласан юм? 20 68-аас 68 ирж байгаа. Одоо тэгээд 70 жилээ баярлан бүлэглэхээр одоо ирсээр сэтгэл их өндөр байна. Тэгээд сургуулийн сурагчаад ингээд жилийн жил 100 эрдэмтэн гаргахыг хүсэн жигэнж байна. Би чи одоо 99 онд орсон 203 ангийн анх дундын 203 ангийн сурагч. Анх дундын. Тийм, тэгэхээр бас та нар бас ангиараа сургуульдаа бүлэгтэй ирсэн байна. Тийм. Өнөөдөр одоо мэдээж бараг нэг 20 20 гаруй сурагчид цуглах юм байдалтай. Тэгээд одоо манай ангийн багш маань энд байгаа. Тэгээд бид нар бас өчүүхэн сайхан өлгөж тавих сайхан гар одоо уран бичгийн хүүхэн бэлгээ авчираад одоо сургуулийнхаа 70 жилийн ойн дээр одоо бүгд ямар их баярлалаа хүсэж байна. Би 2006 онд найз сурагч. 58 он. Бос гараачгүй.